Сайн байцгаана уу? Манай соёлын сургууль маань менежмент, маркетинг, соёл судлал, түүх, соёлын аялал жуулчлал, номын сан судлал гэсэн таван хөтөлбөрөөр мэргэжилтэн бэлтгэдэг. Хамгийн гоё нь ЕШ-ийн 600-аас дээш оноотой элсэгчдэд захирлын нэрэмжит тэтгэлэг олгоно. Мөн сургалтын төлбөр бусад сургуулиудаас хямд, ажлын байрны өргөн боломж, олон улсын тэтгэлэгт хөтөлбөр гэх мэтчлэн олон боломжуудтай. Мөн та манай сургуулийг төгсөхдөө илтгэх ур чадвар, хэл ярианы техник, дуу чимээ технологи, дуу бичлэг хэвлүүлэг, дүрс бичлэг хэвлүүлэг, компьютер график дизайны програмууд дээр ажиллах, контент бүтээх, төсөл боловсруулах, хэрэгжүүлэх гэх мэт олон ур чадваруудтай төгсөх болно. Найрсаг хамт олон мэргэжлийн багш нар, бүтээлч сургалтын орчин таныг урьж байна.